Дэлхийн монголчуудын эмчил радио 88-ны уралдаан дээр суугат харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 өнөг бүрийн даваагаас баасан гарагийн цаг мөчөөд радион 3 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар 400 шууганы нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 18 цаг 12 минут болсон өнөөдөр 2025 оны 5 дугаар сарын 6-ны мягмар гарагийн 400 шууганы нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Анжгаа гэрлээ занаруулагчаар Гамболтын ангараг нар айлж байна. За дахин орой минь түргий. За орой мэндийг дахин үргэе. За нэвтрүүлгийн хамтраалагчаар адал явдлаар дүүрэн амттны утыг нэг сураатаагаар байгалийн орч найрлагатай Бомпари за мөн эрүүл хүнсээр дэлхийг дайлна гэсэн сураатаагаар хуршхан брэнд хамтран ажиллаж байгаа баярлалаа. За өнөөдөр чи миний мэдээгээр эхэлдэг За тэгэлгүй яах вэ? За шуугуулад үгүй. Би өстө нэрэ амар мэдээгээр эхлүүлнэ заяа. Ие хүтээ. Испанд болсон амар хэргийн талаар ярьж үгүй за. За энэ хэрэг явдал өнгөрсөн 7 хоногоос эхлээд интернетээр шуугиж эхэлсэн. За одоо яг бүрэн мэдээлэл нь тавигдсан байгаа байхгүй юу? За ер нь бол ингээд нэг жоохон сураг ажгийн шинжтэй явж байгаа. Ааха. За Испани Овьедо гэдэг хотын цагдаа нар саяхан эцэг эхийнхээ хорионд 3 жил болсон 3 бага насны хүүхдүүдийг цагдаа нар аврах ажиллагаа явуулж нар үзүүлжээ. Ямар амирын. За одоо өөрийнх нь эцэг төрсөн эцэг их нүү? Тийм энэ эцэг их хоёр нь айгүй ноотоо заяа. Хүүхдүүдийн уул нь бол төрсөн эцэг их. Гэхдээ хүүхдүүдээ ковид-19 тусчвал өгчнө гэж айсандаа гэрийн хорионд байлгаж байсан болж таарсан. Байлгахдаа үнэхээр гайхмаар бүр аймарч юм шиг заяа. Одоо ярьж үгүй за. Яна нэг юу яасан бүр кинон хүртэл гарч ирсэн штэ. Хүүхдээ доороо нуугаад өөрийнхөө хүүхдийг доороо нуугаад тэрийг хүчрхийлсээр хагаад бага хүүхдтэй болгоцсон нэг байсан штэ базар байна. За тийм арайч биш. Йоо. За. Хөршүүд чинь ер нь ингээд нэг юм бинийгээ чимээ гаргалаа түүг оллоо гэх мэт шалтгаанаар цагдаад гомд гаргадаг штэ. За одоо манай чимээ жишээлбэл тэх юм бол шууд амгалан тайван байдлаа алдагдуулсан гэж зөрчлийн тухай хуулиар 100 сая төгрөгөөр торгуулна тийм үү? За тэгвэл энэ Овьедо гэдэг хотын иргэн нэгэн хариуцлагатай хөрш замын цаадах хөршийнх нь гэрт өрнөд байгаа сэжиг бүхий үйл явдлыг ажиглаад цагдаад дуудлага өгснөөрөө Испани альбан бос үндэсний баатар болоод байна. За 3 хүүхдийн аим аварсан боллоо баг. За ковидын өмнөх нь нүүж ирсэн хөршүүд нь ерөөсөө гэрээсээ зухуудгүй заяа. Зухуухаараа гэрийн эзэн нь хаалганых нь үүдэнд ирсэн хүнсний бүтээгдэхүүнийг л авахаар зухуудаг. Нэмээд 3 хүүхдийн хөршиг одоо өөрөөнийх нь хөршиг байнга хаалттай байдаг. Хаяал нэг нар салхи оруулахаар нээдэг зэргийг ажиглаж байсан юм байл да тэр эмэгтэй. За уг нь бол одоо ингээ 3 хүүхдээ айлчстай эд бужигнжаах ёстой шүү дээ. Энэ айлаас бүр ямар ч чимээ анир гардгууд нь эхлээд баярлж байсан бол явандаа жаахан эвгүүцэж эхэлсэн баа. Шин чин тэгээд жоохон хүүхдүүд нь штэ. 9-10 моргтой юм уу? Тийм. Үгүй ер нь бол гэтээ 7-8 насны хүүхд гэдэг чинь том хүүхдтэй л орно штэ. Ингээд яг ингээд сахилахгүй яг байна. Анх харахад одоо томоо хүүхдүүд буюу 7-8 насны хүүхдүүд нүүж ирж байсан боловч эднийх байнга том ууттай жив худалдаж авдгийг анзаарсан байгаа. За энэ сонин далд нууцлаг амьдрах хүсэлтэй гэр бүл 2021 оны хавцаа Германаас Испанд нүүж ирсэн философч Кристиан Стефен болон эхнэр Мелиса Н Стефенаар нь хүүхдүүдээ бусдаас их нууцладгийг нь хөршүүд нь бол бусад хөршүүд нь ажигласан ч тоогоогүй. Харин Сливия гэдэг энэ нөгөө хөрш бүсгүүл одоо нуух тусам нь энэ гэр бүлийг одоо улам их сонирхож эхэлсэн юм байна л да. Сэжиглсэн. Ингээд цонхоор үе цухалзах хүүхдүүд нь жив хөмсгöd хитрхи том гэж үзсэн учраас ямар нэг юм энэ гэрт болоод байна гэж үзээд цагдаа дуудлага өгсөн нь ч болсон. За Сливиягийн мэдүүлгийг авсны дараа цагдаагийнх нь ч бас хөрш бүсгүүдээс санал нэгдэж хэргийг шалгаж эхлээд бүр гүн шоконд орсон. Испани хэвлэлээр аимшигын байшин гэж соллогдоод байгаа энэ гэр нь бүхэлдээ хүүхдийн бохирдсан жих болон ээжийнх нь ариун цэврийн хэрэглээр дүүрсэн байсан. Яна 3 жилийн турш. Тэгээ хайдгүй юм уу? Харин тийм хүнсээ авчиж болж байгаа хүмүүс чинь тэрийг гаргаад хайчиж болно доо тий. За гаднаас агаар сэлгэхийн тулд цонхоо нээдгүй учраас үнэр танар гэж бүр авах юмгүй заяа. Тэгсэн чинь 8 настай эхрүүд нь жих хөмснөөс гадна амьдралдаа бараг л шахуу гадаа хүл тавьж үзээгүй нь тодорхой болсон. Ер нь л хүүхдүүдээ ариун цэврийн өрөөнөөс халдвар авчихна гэсэндээ суултуур дээр суулгахгүй живхэндээ хүндэрч хөнгөр гэдэг байсан учраас тийм тухгүй нялцгаа нойтон мэдрэмж авахгүй тулд хүүхдүүд нь хүндрэхгүй гүрийсээр байгаад бүдүүн гидсний төгжрэлтэй болсон тогтоогдсон.
Яана. Тэгээд эн чинь одоо тэгээд хүүхдүүд нь артикулит гэдэг үл юу вэ? Эн чинь нэг Д витамины дутагдалд ороод тэр юм болно үстэй эн чинь нар салхинд гарахгүй болохоор. За тэгсэн чинь эцэг эх хоёрын хувьд хүүхдүүдээ гадаад орчинтой холбогдож ковид тусгал юм бол өөхөх аюултай гэж ноцтой итгэснээс болж ийм хэрэг гарсан гинэ. За ингээд 3 жил хүүхдүүдээ гэрээс гаргаж нар салхи үзүүлээгүүн дээр байнга живх зүйлгэж нэмээд гэрт нь байнга амны хаалттай байлгадаг байсан тогтоогцсон. Яа, ямар өвчтөй шаарнууд вэ? За өрхийнх нь тог болон усныхын төлбөр асар өндөр гардаг байсан нь өдөрт 6 агаар цэвэршүүлэгч тогтмол ажилуулдаг. Мөн нянгийн халдвараас айсандаа зогсоо зайгүй усанд ордог байсантай нь одоо холбож тайлбарласан байна. Испаний хэвлэлээр ковидын синдромоор өвчлсөн гэгдээд байгаа энэ хоёр нөхөр Германда хүүхдүүдээ хичээлд нь явуулахгүй байснаас болж нийгмийн ажилтнуудын анхааралд өртөж хүүхдүүдээ алдах дээрээ тулсан учраас нутаг сэлгэж Испани руу нүүж ирсэн болж таарсан. За одоо бол хүүхдүүдийн сэтгэл зүйд үнэлэлт өгнөлт хийж байгаа сэтгэл зүйч нар за байнга 20-нд өссөн хүүхдүүдэд хоошод одоо сүрэг үр дагавар их илэрнэ гэж үзэж байгаа. За хүүхдүүд нь гэрээс гарч хаад ингээд наранд гэлбаад айгаад заа юу. Тэгээ бүр ингээд чичрээд заа. Одоо энэ зогсож байгаа нь бол яалч байхгүй л ингээд бүр нэг шокийн байдалтай хоёр хүүхд зогсож байгаа байхгүй юу. Тэгээд наадуул чин заа юу бүр ингээд гадаа гарч наадмын хоёр ч нүүн хоёр ихрэн штэ. Тэгээ ингээд гадаа гарч ирээд ингээд айгаа тэгээ ингээд бүр ингээд чичрээд ингээд эн чин бүр амар байдалд орсон заа юу хүүхдүүд нь. За ингээд чичрээд бүр алхаж чадахгүй байсныг нь цагдаа нар ингээ ярьсан байгаа. Харин эцэг их хоёрт нь 5 болон 7 жилийн ял төлөвлөд байгаа ч энэ ялын хэмжээ нэмэгдэх магадлалтай байна. Яна одоо тэгээ хүүхдүүдийг яах вэ? Асрахлах уу? Одоо асрахлуул өгөх байх л та. Тэгээ одоо хамгийн гол нь энэ 3 хүүхдийг одоо ингээд нийгэмшүүлж энэ гадаа орчин ийм байдаг юм аа гэдгийг одоо ингээд таниулахын тулд одоо нэлээд цаг болох хэрэгтэй. Энэ хүүхдүүд чинь тэгээд 3 жил ямар ч дархлаа үүсээгүй. Тийм тэгээд дээрэс нь энэ 3 хүүхд одоо ингээд сургууль юу ч байхгүй боловсрал байхгүй ийм болчихж байгаа байхгүй. За сэтгэгдлүүд нь эцэг эхийнхэн сэтгцийг үзүүлэх хэрэгтэй. Ковид дуусчаад байхад хүүхдүүдэд хориод ямар мэдрэл муутай юм бэ? Нүдээр зураг хөргийг нь харсан хэрнээ л итгэхгүй байх гинэ. Энэ хорвоо дээр янз бүрийн хүмүүс байдаг ч гэсэн төрсөн хүүхдүүдийнхээ эсрэг юм хийдэг хүмүүсийг л ойлгодгүй дээ. Нялх амьтад эцэг эхтэй л итгэж байгаа штэ. Бүр өрөвдчихлөө гинэ. Нөгөө мө 3 чааваас нэрээ одоо ингээд гадаагаар бол үхэх юм байна. Одоо баг дэлхийд сүрдсэн юм шиг ойлгоцсон байгаа штэ тий. Хүүхдүүдийнх нь боловсрал хэдэн жилээр хоцорсон болоо. Тэгээд дээрээс нь тийм том хүүхдүүд живхтэй байна гэдэг чинь одоо юу гэсэн үг юм бэ? Бурхан минь. Гэхдээ гидсний төвжрэл үүсэл нь хүүхдээ одоо живхтэй байлгана гэдэг чинь ер нь угаасаа юу гэсэн үг юм бэ? Атом дэлбэр нэгэд газар доор орчдөг гэр бүлийн тухай кино байдаг шүү. Тэр аятай юм болсон шүү дээ. Бүр амар. Йоо, энэ ч бүр үнэхээр амар хэрэг бурхан минь. Йоо. Хүн нэрээ амьд байхдаа элдв бусан юм сонсдог. Гэхдээ ийм амар юмнууд ингээд яг одоо энэ 21-р зуунд бидний хажууд ингэ болж ийн гэхлээр бүр ойд тойнд орохгүй. Тийм тэгээ одоо нөгөө нэг би нийлэн цагдаагийн удирдах газрын гэр бүлийн хүчирхлээд хүүхдийн эсрэг гэмтэртэй тэмцгэлцийнхэнтэй ингээ байнга холбогдоход эмгдэг байсан штэ. Одоо нөгөө хин мэдээлсний нууцлаад нөгөө нэг одоо хөршүүдээс мэдээлэл авдаг болсноос хойш гэр бүлийн хүчирхлийн дуудлага нэмэгдсэн гэд. За нэмэгдсэн гэдгийг үзвэл тэр одоо дандаа хаалганы цаана байдагс нь далд юм илэрч штэ тий. За энэ дуудлага мэдээллийн ачаар тэгэхээр энэ хөрш эмэгтэй хэрвээ цагдаа дуудлага өгөөгүй байсан бол энэ хаалганы цаана энэ амар юм хичнээн жил үргэлжлэх байсан одоо таашгүй шүү дээ ер нь ястаа таашгүй. Тэгж жагаад нэг өдөр хүүхэд нь нас барсан гэхэд хинч зүгээр ийм хүчрхийл дор нас барсан гэж бодохгүй нэ шүү дээ. Тийм шүү дээ. Ястаа амар базар байна. За Улаанбаатар хотод 18 цаг 21 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ярилцлагч танилцуулсны дараа мэдээлэл өргөжлүүлээ. За нэвтрүүлгийн хамтран ярилцлагчаар эрүүл хүнсээр дэлхийг дайлангасуурайтаар Хушхан брэнд хамтран ажиллаж байна. За Хушхан брэнд бол үүсгэн байгуулагдсан цагаас хойш 10 гаруй жил хуш модны самрын чөмөг ийм бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрийн 20 шаттай амжилтгаар боловсруулан үйлдвэрлэж дотоодын болон гадаадын хэрэглэгчдэд хүргэдэг үндэсний ийм үйлдвэрлэгч компани болсон байна. За энэ оны 2 дугаар сарын 27-28-нд цоо шин бүтээгдэхүүн болох Хушны самрын тос гэдэг бүтээгдэхүүнийг гаргаад олон нийтэд танилцуулсан. Nordroad компаниас Хушхан брендийн бүтээгдэхүүнээ дэлхийн 8 орнд экспортлдог бөгөөд Европын холбоо болон Америкийн нэгдсэн улсын органик стандарт ISO стандартуудыг хангасан ийм үндэсний үйлдвэрлэгч брэнд болж
бид нар нэг том одоо экспортын бүтээгдэхүүнтэй болцлоо гэсэн юм бол тийм. За тэгэхээр хушны самрын тос нь Монгол орны онгон дагшин байгальд ургасан хушны самраас хүүтэн шахах арга гэдэг ийм технологиор үйлдвэрлэсэн 100% органик ийм онцгой бүтээгдэхүүн юм аа. За тэгэхээр омега 3 6 9 тосны өвчл, витамин Е, за манган, магний, зис, цайр зэрэг хүний эрүүл мэндэд одоо нэн шаардлагатай эрдэс бодис, амин димээр баялаг. За тэгээд омега 3 6 9 тосны өвчлийн өндөр агуулмжтай учраас зүрх судас, хоол боловсруулах замын өвчлийн эрсдлийг бууруулж бодисын солилцооны системийн эмгээс урьсан сэргийлэх нь байна. За тэгээд байгалийн антиоксидант буюу одоо витамин Е амин димийн агуулмж нь бусад төрлийн ургамлын гаралтай тостой харьцуулахад 5 дахин их учраас одоо биеийг хоргоожуулж, дархлааг дэмжиж, хор тавдрын эрсдлийг бууруулахад нэмэртэй байх нь. За хушны самрын тосонд дагуулдаг хамгийн онцгой нэгдэл нь өөрөө энэ пенолины тосны өвчл гэж байгаа даа байхгүй юу. Тэгээ пенолины тосны өвчл нь хоолны дууршил бууруулад өлсөх мэдрэмжийг багасгаснаар жин хасах, жингээ барих үйл явцыг бас дэмждэг. За мөн цусны холестерины хэмжээг бууруулж инсулинийг докторжуулснаар чихрийн шижээ өвчнөөс урьсан сэргийлэх ач тустай. За тэгээд одоо хушин брендийн 100% органик хушны самрын тос нь өдөрт нэг удаа одоо хүнсний нэмэлтээр шууд ууж хэрэглэхэд ойролцоогоор 1 сар хагасын хэрэглээ болох одоо салаад, зууш, хоол, замун, соусонд шууд нэмж хэрэглэнэ. За дээрэс нь арьс болон ус артгааны бүтээгдэхүүнд нэмж баяжуулвал гялалцсан эрүүл толгор арьс үстэй болно гэх мэтчлэн маш их ач холбогдолтой. 9 тос шиг том савлгаатай биш юм байна. Өөрсдийн одоо савлцсан байгаа савлгаа нь бол зүгээр та өдөрт нэг удаа хүнсний нэмэлтээр ингээд уухад л 1 сар хагасан хэрэглээ болно гэж байгаа байхгүй. Тэгэхээр та одоо жишээл саяны тэр яриад байгаа зүрх холестериноо бууруулах гэж байгаа те мөн одоо чихрийн шижингээс урьдчилан сэргийлэх гэж байгаа бол аваад зүгээр хүнсний нэмэлтээр уугаад байхад л 1 шилэн сар хагасын чи хэрэглээ болж байгаа юм байна шүү. За илүү дэлгэрэнгүй мэдээллийн 77 17 33 90 гэдэг утаснаас аваарай. 77 17 33 90. За тэгээд хушин брендийн нэрийн дэлгүүр нь бол Encanto-гийн баруун талд байрлах Home Plaza-гийн нэг давхарт байгаа. За харин хушны самрын тос нь бол дараах сүлжээ дэлгүүрүүдэд худалдаалагдаж байгаа шүү. Good Price, Shangri-La, за тэгээд Carrefour хөшгтийн хөндийн нисэх буудлын Carrefour, за Чингисийн E-Mart, за тэгээд хаан уулын E-Mart, Номин супермаркет их дэлгүүр, за тэгээд бусад нөгөө нэг бүтээгдэхүүнүүдээс байгаа штэ цөмцөн самар мамар байдаг штэ. За тэр нь бол Улаанбаатарын бүх сүлжээ дэлгүүрүүдэд болон хөдөө орон нутагт Номингийн сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эрүүл хүнсээр дэлхийг дайлан сураатагаар хушхан брэнд хамтран ажиллаж байна. Баярлалаа. За сая чи бол бүр мэдрэл муутай аав ээжийн талаар ярьлаа штэ. Би одоо нэг мэдрэл муутай боос хүүхний тухай ярих гэж байна. За хятадд л нэг юм нэг ажлын байран дээрх ийм нэг дээрлэхэлт мэрэлтгэлт нэг боос нэг янз янзын болсон гэсэн мэдээ гарч идэг бол энэ удаад Тайланд шуугаа хүрэх гэж байна. За Тайландын Тайсан Тай намын гишүүн, бүр намын гишүүн шүү энэ чинь. Томбури Health Care гэдэг группийн захирал. Сувати Пунтпанич гэдэг эмэгтэй байдаг юм байна. За тэгсэн энэ эмэгтэй бизнесийн салбараас улс төр рүү орсон энэ чинэлэг бүсгүй бол 4 сарын 23-ны өдөр 110,000 дагагчтай сошиал дээрээ дуглан сууж байгаа. За зүгээр ч нэг суугаагүй бүр кофе уугаад ингээ урдаа гоё юм амттан тавиад нэлээд тансагдуу сууж байгаа зурга тэр нөгөө сошиал дээрээ оруулжээ. За ингээд бүх хүмүүс юм хийж байна. Энэ зургаас нь болоод өнөөдөр Тайландд интернетэд орох боломжтой хүн бүр ус төрч бүсгүйг бол жинхэнэ балавж байна. Балавж байна, нүдэж байна, бүл идэж байна. Ер нь энэ хүнийг одоо оршихуй оршихуйтай нь ярьж байна. За дурын нэг кафед суугаад тансаг билүү идэж үнтэй уух юм ууж байгаа зургийг бол Instagram ч зөндөөл оруулж байдаг. Тий, нэг хүн гайхаад зочирдоод нүдэд байдаггүй. За яг хүн тэ өөрийнхөө олсон юмараа лагаад нуулгад хамаалах гэдээ орхичдөг штэ. Харин YNCNX нэртэй кафед сууж зураг авахулсан энэ улс төрчийн арын фонд нь тамхины үйлдвэрийн ажилчид навч ангилан ялгаж байгаа нь гарсан байдаг. Энэ одоо тэгээд шилэн цонхтой газар юм уу? Ямар учиртай? Энэ биш үү? Өөрийнх нь нэг үйлдвэрүүдийн нэг юм шиг байна. За тэгээд цаана нь бага хүмүүсээр ажил хэлгүүлчээл өөрөө наан тансаглаа сууж байгаа юм байна шүү дээ, тий. Нөгөө баян улс төрч эмэгтэй маань ядахад кофе шоп дотор тамхины навч ангилагчид ажилдаг болжээ.
тэдний амьдралыг ойроос нь харах боломжтой болж гэж бичээд тэнгэр газар шиг дээдсийн өнцгөөс пост оруулсан байгаа юм л да. Тэгээд энэ улс төрчийн пост руу 53,000 эсрэг реакшн, 11,000 коммент зутгасан. Нөгөө хүүхдэд дагуул чогийн цэг орлоо гэдэгтэй л адилхан юм болцсон байж тээ. Ерөөсөө. Ингэсэн байж тээ. Зарим нь кафед баячууд сууж тамхи ангилж байгаа хүмүүсийг харж байгаа энэ үйл явдлыг нь хүний зоопаркаас ялгаагүй үйл явдал гэж сэтгэлдээр нь бичсэн байна. Тийм шүү дээ, харин. Яг л тэгж харагдаж байна. Яг л тэгж харагдаж байна. Тий. За мэдээж ахууга залгуулж хоолтой зодохын тулд баячуудын зугаа олж байгаа ажилтныг өмөрсөн комментод битүү орж байгаа ч өнөөх бүсгүй бол өөрийгөө битүү өмөрөөд бараг л коммент болгонтой нь сүрж хэрэлдээд бүр гал дээр тосны юм байц. Чаавасаа. Ийм солиотой юмнууд байдгийм л да гэхгүй. За бид нар яагаад зүрх комментэнд огт хариу өгдөггүй гэж? Тийм шүү дээ. Ийм юм болно. Эцсийн үр дүн нь. Галыг бол тэ ингээд агаар өгөх юм бол улмал дэврэн шүү дээ. Яг үнэ. Агааргүй л болгож хийж намдаар нь. Харин нөгөө кафеных нь албан ёсны аккаунт дээр хийсэн тайлбараас харахад кафений эзэнний энэ бизнес нь хэдэн үе дамнан үргэлжилж байгаа гэсэн байна лээ. Энэ тэгэхээр өмнө нь байсаар л байсан. Гэхдээ хин ч ингэж зураг авахулж ийм солиотой пост оруулж байгаагүй гэсэн. Тийм байна. Тийм байна. Сэтгэлүүд нь хүмүүсийн эрхийг ингэж зөрчиж болохгүй шүү дээ. Ажлаа хийгээл байж байгааг нь цирк, зоопарк шиг хараад суuna гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Энэ хүмүүс та нарын багтаавыг хангах өртөө юм уу гэсэн. Тий, яг үнэ. За, ажилчдыг поно болгож зураг авахлах донтой дуртай хүмүүс ийшээ шуураад байх юм байна л да. Энэ хүмүүсийн өмнөөс бүр гомдоод сэтгэл өвдөд байх юм. Энэ хүүхнээс бусд нь ийм ёс зүйгүй л байхгүй юу? Энэ хүүхэнд тэр ёс зүйгээ чинь байсангүй шүү дээ. Харин тийм учраас те ойроос хараад сайхан байна гэд биччих жишээ нэ. За, кафений эзэн хэдэн үед амжсан бизнес байлаа гэд амьдралынхаа төлөө ажиллаж байгаа хүмүүсийг амтны хүрээлэнгийн амтд шиг ажиглаж болохгүй штэ. Арай л шудраг бус, хүнлэг бус муухай байна гэсэн. За, энэ одоо магадгүй аштай бол ийм юм байж болох юм те. Ингээд нөө нэг ийм бас нэг кафений сүлжээтэй тамхины бизнестэй байжгаад нэг ийм тамхиныхаа агуулгын хайжууд шинэ кафе нээгээд тэрэнд нь бас очсон байж болох юм. Харин тийм. За, ямар ч байсан л те би жишээлбэл ийм юм дээр ингээд очоод за харлаа гэхэд те за зураг авахлаа гэхэд ийм тайлбартай бол тавихгүй. Тийм. Үгүй хамгийн гол нь штэ те юу ер нь гэтээ яг би бүр гайхаад байна л да ингээд наадталт нь одоо жишээлбэл заримдаа би ингээд юнгээ юу гэдэг ингээд нэг өмнө нь би ингээд хүргэлтээр юм зардаг байсан байхгүй юу. Тэгэл зайсан майсангийн зарим ингээд хотхон мотгонд орохоор ингээд хямрын штэ. Би яг яаж амьдраад байгаа юм бэ те гээл ингээд нэг юм хямралтай гарч ирдэг байхгүй. Гэтэл бүр тикээс тик гэж байгаа юм шиг нэг юм ард түмний амьдрал ямар байгаа бэлээ ер нь те. Тэнгүүд бүр ингээд нэг юм дэвсэлж байгаа юм шиг юм новшийн пост оруулахаар ер нь ямар ч хүний дургу хүн нэстэй. За яг нэг солиотой инфлюенсер бол одоо солиорж ийн гэж бодгосон. Энд чинь ус төрч хүн биш. Тийм штэ харин. Тий. Яа. За. За Улаанбаатар хотод 18 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн маань дэмжээ ажиллагчаар Сонгон нархан дүүргийн татврын хэлтс дэмжээ ажиллаж байна. За, татврын үйлчлэлийн үндэс гар зургийн уралдаан, баг дунд ахлах ангийн хүүхдүүдийн дунд амжилттай зохион байгуулж, сурагч хүүхдүүд идэвхтэй оролцож бүтээлүүдээ өөрийн харьяа, аймаг, нийслэл дүүргийн татврын албанд ирүүллээ гэж Сонгон нархан дүүргийн татврын хэлтсээс мэдээлсэн байна. Ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч Сонгон нархан дүүргийн татврын хэлтс баярлаа. За, үргэлжлүүлээд миний өргөх дараагийн мэдээлэл. За, нүрээр нь дүүрэн ургадаг онцгой эмгэгээсээ болж Гиннесийн номонд орсон Супатра Сасупан гэдэг охины тухай мэдээллийг хүргэжээсэн. За, өмнө хүргэжээсэн. За, тэгвэл энэ охин маань дахин хэвлэхний анхаарлын төвд ороод байна. 24 настай Тайланд бүсгүйн хувьд хүн чоны синдром гэдэг эмгэгээсээ болж салхинд халиурсан их хэмжээний ус ургадаг энэ охин маань өсснөөсөө болж хүүхэд байхдаа бол маш их дээрлэхүүлдэг байсан. За, том болсон ч гэсэн хүмүүстэй харилцахад асуудалтай байдаг гэх мэт одоо өөрт нь тулгардаг зовлон бэрхшээлүүдийн талаар ярьжээсэн. За, бид өөр ч гэсэн ярьсан. 10 гаруй жилийн өмнө Гиннесийн номонд орох үеэрээ Супатра нат бүсгүй манай гаригийн хамгийн өсөрхөг өсвөр насны хүүхдэр бол шалгарч байсан. За, тэгсэн нүүр, ам, хөл гараа ваксдуулах, за цаашлаад лазердуулах гэх мэт олон арга хэмжээ авсан ч өс нь өргөжлүүлэн ургаад байсан учраас эцэст нь
өрөөр нь ургуулахаар шийдсэн. За ингээд 50 ургуулж байсан бүсгүй маань саяхан нүүрний үсээ бүтэн хусаад үсгүй зургаа интернетэд тавиад амьтан үнийг ангаалгаад тань гинэ. За. Хүүхэд байгаасаа л ийм битүү үстэй нүүртэйсэн бүсгүйг үсгүй төрхөөр нь харсан тайландчууд онлайнд шуугаад бөө юм болж байна одоо. Оо тэгээ үсгүүгээр одоо эн чинь бол ингээ харахад яг л одоо битүү үстэй баг нэг юм нэг музей үзмэр шиг оо Ийм хүүхэн гараад ирсэн. да. Йой. Оо, амар жоохон том бодгоос шээ. Хөрхөн жоохон байж чаавас тий. Йой, ийм охин байсан байх энэ үсний ард. За. За, Сарамгачаан царайдгэрт доромжлуудаг байсан энэ бүсгүй маань нүүрэндээ үсгүй октыг харахаараа л их атаархдаг. За, тэдэн шиг найз залуутай болохыг хүсдэг байсан гэдгээ ярьсан байна лээ. Гэхдээ одоо найз залуутай болсон болохоор илүү өөртөө итгэлтэй болж найз залуутай одоо болсон болохоор өөрийнхөө зургийг одоо хуваалцаж эхэлсэн гэсэн байлээ. За. Найз залуутай болоод байгаа бүсгүй маань 7 сарын турш үргэж байгаа гинэ. Басчиж. За. Итгэлтэй болчихоо ус мүсэндээ цэцэг мэцэг нааж маагаад хөөрхөн. За сэтгэгдлүүд нь үстэй ч үсгүйч хөөрхөн бүсгүй шүү. Би анх найз залуутай болохоор нь найз залуу нь үсийг нь ярж үнсэх болов уу гэж боддог байлаа. Одоо харин үсээ устдаг болсон болохоор үнсэхэд асуудалгүй юм байна гинэ. Үсгүй болсон чинь нүтэнд нэг л тасахгүй байна. Ядж хаад их царай мутамаа. Үстэй ээжсэн дээр юм байна. Энэ муха царайгаа үсээрээ нуух хэрэгтэй гэсэн байна. Иш чаар яг нүд. Найз залуу нь үстэй хүүхэнд л дуртай юм байна. Тэрнээс биш мэдхгүй хэцүү харагдчихээн л гэсэн байна. За. Одоо тэгээ хөөрхөн амтаа өсөж торнж байгаа эн чин тийм үстэй. Хань ижилтэй болоод хүн шиг амьдрах хэрэгтэй шүү дээ. Тэрнээс шингээл та хүмүүсийн үзмөр шиг тэгээд амьдраад яваад байна гэж юу ах вэ? Найз залуу нь үүрхэн бомдойсон хөөрхөн залуу байгаа үстэй тий. Манай ангарах шиг хөөрхөн л юу вэ? Харин тий. Тэгээ энэ маань өөрхийдөө ингээд байн үстэй байсаар хагаад ингээд нүд мүдийн ингээд тойроод ингээд хар мар болцсон. Тэгээд эн чинь нөгөө нэг хүн нэг юм одоо хүний нэг нүүрний ингээд пропорц гэж юм байна. Бүх юм ингээд цогцсон байдаг. Тэгээд ийм их өсөн дунд байдаг учраас одоо тэгээ хамар мамрам гэсэн ингээд ийм том болсон байдаг байлгүй дээ одоо тий. Гэж бодож байна. Тэгээд энэ чинь бол маш цөөхөн хүнд тохиолддог нөгөө хүн чоны синдром гэдэг эмгэг гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Яг. За таны мэдээг сонсъё. За. Энэ өштэй одоо миний энд ярих гэж байгаа бол зүгээр хоол унд идж байгаа хүмүүс зүгээр жоохон хоол тавьчихаарай. Нэг тийм уугч тийм муухай биш юм байлээ л дээ. Гэхдээ харагдсан их муухай шүү. Онцгүй шүү. Тийм учраас та бүхэн хоол тавьчихад орж ирж хоол тавьж байгаад орж ирж хараарай. За. Хятадын төргөн хоолны Тикос гэдэг нэртэй сүлжээ зоогийн газар зэсэн дээр шинэ бүтээгдэхүүн оруулсан нь одны анхаарлыг татаад зоогийн газрыг зорих хүмүүсийн тоож огцом нэмэгдсэн шүү. Хамгийн гол нь бүр огцом нэмэгдсэн. За. Гол нь харах нүднээ жаахан таашаал багтаа энэ хоол нь яг ялгадас шиг харагддаг учраас хүмүүс ялгадас идэж үзэх мөрөөдлөө биелүүлэхээр Тикос гэдэг сүлжээ зоогийн газар руу гүйдэлтэй болсон гинэ. За. Би одоо тэг ингээд бүр энэ зоогийн газрын хэрэглэгчдэнд огцом нэмэгдэхүй цэмзээний хүмүүс ялгадах идэж үзэх хүсэлтэй байдаг гэхлээр нь гайхаад байгаа юм бас. Би бол хизээч те надад тийм боломж олдлоо гэхэд те ямар ч ариун сайхан ялгацсан байсан би идэх гэж бодохгүй. Үгүй миний бодлоор энэ юу юм шүү. Одоо ингээд ийм мөнгөтэй болгоод зүгээр ингээд дахиа махаг ингээд ийм хэлбэртэй болгоод шаардсан юм шүү. За. Одоо би яриад өгье. Мэдээж энэ бол ялгц биш л те. Тий, харин тий. 2015 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ газар нь үе зэсэндээ огцом өөрчлөлт хийдгээр алдартай гинэ. Өмнө нь хар алттай гахаан шаржигнуур мах гэж гаргаад нэлээд олонний анхаарлыг татж байсан бол одоо яг ялгадас шиг эсвэл хорчидлын шатаагаа түлчихсэн нүүр шиг харагддаг дахианы шаржигнуур махыг худалдаанд гаргажээ. Яг тэгж л таарна. За. Тэгэхээр хүмүүсийн мөрөөдлөө биелүүлэх гэж гүйж очиод байгаа энэ хоол нь дахианы мах юм байна л да. Эхлээд зоогийн газрын хар дахианы мах сошиал дээр од болсны дараа настай хүмүүс зоогийн газрыг нүүс болтолн түлсэн дахианы мах зарж байна гэж буруутгасан. За. Тэгсэн энэ хоол нь дотроо огт түлэгдээгүйгээр барахгүй гадна өндөр температурт шарахаар шажигласан хар өнгөтэй болдог тусгай досоор махаа тосолж байгаа шаарддаг ийм хоол юм байна л да. Йоо, гэхдээ би бол ингээд нэг тийм
хоол моол голоод шалчигнаад байдаг багийн бол биш л те. Гэхдээ би энийг хараад зүгээр шууд л те боли гэх юм л. За би тэгтээ нэг ийм хар өнгөтэй юм мэдэж энэ юунд байлаа нэг пиццат маттай лөө нэг яг ийм хар өнгөтэй юм байсан. Black burger гэж гардаг байсан шүү дээ. Номадсан сүлжээнүүд гаргадаг байсан. Хар бургер гэд нэг тийм юу одоо ч байдаг байлгүй дээ. Нэг хэсэг шуугаад хүн болгоо очиж идэл ийсэн юмдаг. Тийм. За энэ дайн бахаа. Тийм шүү дээ. Дайнд шүү дээ. Дайнд нэг юм хар чихэр өгдөг шүү дээ. Нэг муухай нэг юм нэг эм шиг амттай. Мэдхгүй. Тэр чинь ингээд дайны нэг юм том брэнд нөхгүй юу? Нэг эм шиг амттай. Тэгээ ингээ идэхлээр нэг юм нэг зарим үед нэг агууд сүрмээр ч юм шиг. Тэгээ яг тэр амттайгаа бичэн баг юм нэг ликор ч үл яан занзын юмнууд байдгийг хар өнгөтэй тийм нэг эмний амттай юм байдгийг. Би зүгээр тэр болвол ингээд эхлээд идэхэд нэг жоохон муухай мөртлөө сүултээ ингээд баг хүн донтохоор болдог байхгүй. Донтуулдаг. Ёо энэ гоё юм байна гэд нөгөөдхийг идмэр мэдвэр санагдаад байдгийг. За би сэтгэлдлүүд нь миний ялгадас хүртэл ийм царайлаг байдаггүй штэ. Амттай харагдаж байна. Идэж үцхээс буцахгүй гинэ. Ёо солиот юм бэ. Их хуурай гарчээ. Илүү их ус уугаарай. Удаан ингэж явбал гидсэн цөвтэй шүү гинэ. Ёо. Яг ингэж л зөвлөгөө өгөхөр л юм байна. Би нойд ороод яг энэ хоолыг чинь үйлдвэрлээд өгөө. Нөөц болцоо байна. Чадна штэ гинэ. Заваагүй. За тэгэхээр ийм нэг юм янз янзын юмнууд сонирхдог. Энд нь ингээд донтоод энийг нь ингээд хүмүүс хэрэг болго. Одоо манай жишээлбэл ийм гаргачих юм бол балбуулах хүн очиж идэх юм болоо. Одоо хийм итгүү. Би тэгтээ яагаад хүмүүсийг ингээд яг нөгөө манайхан чинь нэг ингэдэж шүү дээ. Одоо жишээлбэл анх хүнүү молыг нээхэд хүнүү мол орж хүн болж үзээ. Хүнүү мол ороогүй бол хүн биш гинэ минэ гэж нэгээл шүүгсэн шүү дээ. Тэгэхээр нэгээ дагаад хүүе цаан чи нэг юм гарцсан байна гэд тэгэхээр за яг зүгээр сонирхоод очиж магадгүй л юм. Тийм юм давлгаа явдаг. За ялангуяа хат шиг юм олон хүн амтай газарт нэг давлгаа явахлаар солиоруулд юм байлээ л. Харин тий. Би ноднон тэр юунд явж хахад наадуул чинь ер нь бол штэ тий. Бүл идэхтэй ч амар давлгаалдаг. Одоо тэгээд энэ төр сэвглээрээ ч амар сэвдэг. Энэ газар очиж үйлчлүүлэхэ болиг гэхэд тэр газар алуулдаг аахгүй юу? Тэнгүүд очиод үйлчлүүлээд үзьяал гэх юм бол бас тэгэл амар давлгаалчтай юм шиг ба. Би нэг ноднон энэ урд нилээ хэдэн газраар нэг ингээд тойроод нэг нилээ удаа явсан юм а. Тэгсэн чинь нэг юм нэг бүх юм нөгөө нэг одоо bubble team гэдэг штэ. Яг тийм юм зардаг нэг тийм газар ганцхан газар. Өөр ингээ очтой заяа. Баг 20-30 минут зогсохоор тийм очтой. Тийм байгаад ирсэн байхгүй. Тэгээ энэ юу юм гэсэн чинь нэг шин цай гараад тэрийг ингээ залуучууд авч уудаг болоод тэрнтэй ингээ селфи хийхлээрээ л ингээд нөгөө нэг тийм тренд үүссэн байх шүү дээ. Тэ нөгөө хүндүү моол орж хүн боллоо гэдэг шиг болсон гинэ. Тэгээ би тэр цайгийг бүр хэрэг болгоод нэг нөхрийг чи хүн зогсоож байгаа надад аваад өгч ямар цай вэ үзье гэдгсэн чи. Зүгээр л манай хаан сүтэй цай. Яг л бараг тийм цай заяа. Йоо идэг аваач. Тэгээд тийм бүлээхэн дүү яг халуунч биш хүүтэнч биш тийм цай. Тэгээд тэрийг ингээд хосоороо залуучууд аваад нөгөөдгийгөө голдоо барьж байгаа зураг агуулхлаар амар модны болцсон. Тэгээд бүр ингээд солиороод годомж дамдаад ингээд очилдсан. Тэгээд нэг тэгээд шуурчлаар тэгс солиоруулд юм билээ. Харин тийм. За Улаанбаатар хотод 18 цаг 40 минутаас нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар за адал явдлаар дүүрэн амтны утыг нэг сураатаар байгалийн орс байрлагта Бомпари хамтран ажиллаж байгаа. За өнөөдөр манай анжгаа идэж үзүүлнэ. Би ярина. Өчигдөр би идэж үзүүлсэн. За одоо тийм Бомпаригийн чирвячки буюу өттэй гэдэг нь өтөн юунд харж гоё юм бэлээ энэ бас. За Бомпарын хамгийн анх хатуу чихэр буюу за бид нар бол ийм товчон чихэр гэж хэлдэг байсан. Яг миний санджаагаар бол түүцэн 500 төгрөгөөр зарагддаг байсан. За тэгээд одоо бол хэлбэр бүтцээ өөрчлөөд зөөлөн чихэр буюу эрсэнэн чихэр үйлдвэрлэн төрлөө нэмсэн шүү. Хатуу чихэр нь бол байдгаараа байж л байгаа. Яг л маш гоё амттай шүү. Өнгийн гоё товчон чихрүүд байдаг. За энэ чихэр нь ямар ч химийн будаг оруулагч, амт оруулагч, үнэр оруулагч агуулаагүй ширхэг бүрэн жимснээс бүтсэн. За тэгээд дээрэс нь витамин С агуулсан учраас 100% байгалийн найрлагатай юм гоё зөөлөн чихэр байгаа. Тэгээд нэг чихэр нь л
нэг бүтэн жимсний шүүс агуулсан буюу одоо бөөрөлцгөн, нэрс, луун гэх мэт л одоо амтагдах нэр штэ тий ер нь бол. За тэгээд байгалийн орс найрлагатаа 1 грамд ногдох чихрийн агуулмж нь бага. Тэгээд чихрийн агуулмж нь бага учраас та бага насны хүүхдүүдэд эцэгхийн хяналтанд орох боломжтой. Тэгээд хүүхдээс хаяа чихэр авч өгдөг бол байгалийн орс найрлагатайг сонгож өгөөрэй манайхаа. Яг нэг тийм гоё нялуун биш. Гэсэн мөртлөө ийм нэг хүн дурдлахуйц нэг юм гисэлтэй байдаг шүү дээ. Тийм амттай. Тэгээ эн чинь манай нөгөө нэг 2-2-5-ын чинь тэмцээн уралдаа явуулаад ингээ хүмүүс бэлэг өгд юм ба шүү дээ. Бампарыгийнхаа хамтарч ажиллаад бэлэг өгж байгаа юм байна. Өнөөдөр тийм юм нэг 11-2-той юм уу? Хөөрхөн хүү үрж ирээд өчтөр ялсан гэд бампарыгийн бэлэг авч ин уут дөрөн бэлэг авч ин тэр хүүхдүүд бол янзын гоё бэлэг болсон байна тий. Оо за. За тэгээ Монгол уран даяар дурын бүх дэлгүүрт худалдаалагдаж байгаа. Тэгээ хэмжээгээр захиалах бол та 80-7 25 85 гэсэн дугаараар холбогдоорой. 80-7 25 85. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар адал явдлаар дүүрэн амтдны утыг нэг суурайтаагаар байгалийн орс найрлагатай Бомпари хамтран аялагч байна. Баярлалаа. За миний дараагийн үргэх мэдээ шүү дээ тий. За манайхан дөрөв ингэсэн байсан байхгүй юу? Амар мэдээгээр эхэллээ. Одоо нэг гой залуугийн зураг харуулах болоогүй юу гэсэн. За одоо би гой хүүхний зураг харуулъя. За. Оо юу сайн. За манайхан орж ирээд хараарай. 1 м 46 см өндөртэй жижигхэн биетэй Япон бүсгүй сүүлийн 6 жилийн турш зөвхөн эрчүүд ноёлдог ачааны тэрэгний салбарт доктортой ажиллаж хүүсийн хувьд тэнцвэргүй энэ салбарт эмэгтэйчүүд ч гэсэн ажиллаж болдог гэдгийг нотолжээ. Трак буюу том тэрэгний жолооч. Оо, тэгээ наад чи метр 46 штэ. Нэг идүүтэй л юм байгаа заа юу. За харж гин үү те. За эмхтэй оо ба царай марианд бүр baby face а. Хөөргөн байгаас наад чи нэг тэр том машиныг барай явна заа юу. Наад чи. Манайхан чи энэ Америкт бол ерөнхийдөө энэ тракийг ер нь баг бадсан юм байлээ штэ. Эмэгтэйчүүд маш их явдаг гэж байна. Одоо тэгээд энэ Монголын трак барьдаг жолоочдын холбоо Америк дахь жолоочдын холбоо гэж байна. 4000 гаруй жолооч байна. Харин ерөнхийдөө тэр чинь бадцсан шахам юм байлаа монголчууд тий. За 27 настай Кана гэдэг бүсгүй маань YouTube дээр Track Gyol Kana гэдэг бүр channel хуудастай заяа. Бүр Track Gyol Kana гэдэг. Тэгээд тэр одоо YouTube хуудас нь штэ 245,000 дагагчтай заяа. Энэ хуудсан дээрээ ачааны машины жолооч ихэд тохиолддог одоо өдөр тутмын амьдралаа хуваалцд юм байна. Энд чи бас стил юм бич олдсон юм байлаа. Ингэж сургамар авах. Өөрийнхөө өнцгийг бол хангалттай олдсон. Мочогцончоко тайрж байцсан. Гэтэ нэг юм хөөрхөн игдэт таа. Дээрээс нь наад чи метр 46 гэхлээр бүр игдүүтэй заяа. За ингээд хүүхэд байгаасаа хөл бөмбөгийн спортоор хичээлж за нэмээд айл нүлэгдэг ажил хийдэг байсан энэ иршүүд бүсгүй маань одоо ачааны тэрэг барьдаг ажилдаа их дуртай гинэ. За одоо ч өдөр бүр 13 цагийн турш жолоогоо мушгаад 7 хоногтоо нэг л удаа гэртээ хайрдаг. За ажилдаа бол хачин дуртай гэж байна. За гол нь ирчүүд л ноёлж ажилдаг байсан энэ талбарт эмэгтэйчүүд ч гэсэн боломж байдаг гэдгийг нотолж байгаадаа баяртай байна гэж блог дээр ярьсан байна лээ. За Японд бол одоо логистикийн салбарт ирчүүд төлхөө ажилд юм байна л да. Харин Канагийн суваг энэ салбарт цоошин салхи болж байгаа гэдгийг бол хүмүүс ярьсан байлаа. За сэтгэлдлүүд нь ийм хэцүү ажлыг ийм жах охин хийгээд байгааг харахаар нэг л гой санагдаад байх юм аа. Би хизээч ийм хүнд ажил хийж чадахгүй хаа. Хэр баргийн хүн хийхэргүй хүнд ажил штэ гэсэн байна. Логистикийн салбарын өнгө төрх болж байгаад баярлаа. Замдаа болгоомжтой явж байгаараа Кана мундаг шүү гэсэн байна. Эмэгтэй жолоочид энэ салбарт орж ирэх болсон. Ирчүүд ноёлсон газарт эмэгтэйчүүд орж ирэхээр уур амьсгал хүртэл өөр болдсон штэ. Канад дуртай шүү. Байнга үздэг влогууд ч нэг сонирхолтой байдгаа гэсэн байна. Би яг 5-7-гийн бүр камп дээр нь очоод уурхай дотор нь ороод эдгээр сурвалжлага хийж л явлаа л да. Тэгэхэд тэр нөгөө 245 оны дамп мамби чинь гэсэн эмэгтэй хүн барьчт юм билээ. Тэр нөгөө нэг том л болохоос ш өрүүл мөрүүл бол яг жижиг тэрэг шиг л гэж хэлдэг шүү. Оо тийм үү. Тийм. Хүнд юм байхгүй. Тэгээд чи энэ дугуй муугаа гэсэн тэрий чи бас ингэ засварчд солино гэхээс ах би юу гэж л дугуйгаа дангараадаа зогсож байгаа тэл гэдэг юм билээ шүү дээ. Тийм. Тэгтээ ерөн сүүлийн үед нөгөө нэг генерийн одоо эргэтгэвч байдал, тэнцвэрт байдал гэж ярьдаг болсон шүү дээ. Тэгээд яагаад заавал зөвхөн эмэгтэйчүүд хийх ажил, зөвхөн эрчүүд хийх ажил гэж байх ёстой юм бэ гэдэг асуудал бас их хөндөгддөг болсон. Тэгээд одоо тэр том
оюутлогоо штэ. Угаасаа тэр засвар үйлчлэгээний төвгээ бүхэл бүтэн газар байхад тэнцэн нь одоо тэр машин шинаа засуулнаас өөрөө одоо тэр хуучин цагийн шиг машин доор орж ивчээл засна гэж байхгүй штэ. Угаасаа. За, одоо миний хөрөх гэж байгаа мэдээ. Викас мэдээг хөргөчээ. Хятад Япон хоёр орон хоорондоо жаахан түнжин муутай байдаг да. Ер нь дээр үеэс хойш. Тэгвэл Японы нэгэн инфлюенсер хятад жуулчдын эсрэг дайрсан мэдээлэл хийгээд хоёр орны иргэдийн хооронд онлайнд бөө хэрүүлдэгдэй гэж чадана. За 4 сарын 25-ны өдөр Хайзуру гэдэг нэртэй 415 мянган дагагчтай энэ хэрэглэгч олон нийтийн газарт утсаа залгаад цэнэглэж байгаа нэгэн хүний зургийг оруулсан. За ер нь бол хятад жуулчид руу байнга дайрсан мэдээлэл пост хийдгээрээ алдартай энэ нөхөр бас л энэ удаад хятад жуулчид руу дайрсан мэдээлэл хийгээд өнөөх нь үндэстэн намсан хэрүүл болоод байна. Хүүдээ. За ийм болдгоо нэг солиотой нөхрөөс болоод иймэрхүү юм болж л байдаг. За зураг оруулаад тайлбар дээр нь анхаараарай. Тог хулгайлах бол эрүүгийн хуулиар шийтгэлтэй үйлдэл. Саяхнаас хятад жуулчид олон нийтийн газрын залгуур дээр наасан тууцыг нь хуулаад залгуурыг ашиглаж утсаа цэнэглэн тог хулгайлдаг боллоо. Энгийн нэг дүрм журм дагаж чадахгүй бол ирсэн газар руугаа буцах хэрэгтэй гэж биччихжээ. Тий хүүдээ. Нөр юу лээ? Таны ч зөв гэдэг шиг. Энэ залуугийн ч зөв ер нь бол. За. Нэгэн талдаа энд тог ашиглаж болохгүй гэдэг ингээд дээр нь ингээд тууз наацсан байхад тэрийг ингээд бүр хуулж ирээд авж байгаа бол хулгай. Японд дэлгүүр, төмөр замын буудал болон жижиг сажиг дэлгүүрүүдэд тог ашиглах нь хууль бус үйлдэл тооцогддог юм байна. Ялангуяа олон нийтийн газарт байдаг залгууруудыг зөвшөөрлгүй ашигласан тохиолдолд баривчлагдах хүртэл шийдэлтэй байдаг юм байна л да. За 2010 онд 2.5 иентэй тэнцэх хэмжээний тогийг нийтийн байршлын залгуурнаас ашигласан Оскотын иргэн буюу Японы иргэн нь өөрөө 1 жил 20 хялаар шийтгүүлж хоригдсон байдаг гинэ. За 2.5 иентэй тэнцэх хэмжээний л тог ашигласны төлөө 1 жил хоригдчихсэн байна шүү дээ. Инфлюенсерийн энэ хуулийг нь дагахыг шаардсан пост олон нийтэд түгээд 8.4 сая хандлт аваад 61 мянган лайк цуглуулад байгаа юм байна. За Япон иргэдийн хувьд бол хуваагдмал байр суурь үүсгэж байгаа энэ пост нь Японы сошиал дээр бол эд эрчийг аваад жинхэнэ талцаад зодтолцоож байна да. За сэтгэлдлүүд нь тууз наасанд бол ашиглаж болохгүй гэсэн үг шүү дээ. Оруулж ирсэн жуулчин компани нь өөрөө мэдэгддэг баймаар юм. Хятад хүмүүст гэхдээ тайлбарласан ч тоохгүй байх тоо гэсэн байна. Ромд очих юм бол Ромын осыг дагах ёстой. Хүний улсад очисон бол хууль журмыг нь дагах ёстой гэдгээ жуулчин ухамсарлах ёстой штэ. Гэхдээ Японд очивол ямар ч гэсэн утсаа олон нийтийн газарт цэнэглэж болохгүйгаа мэдж авлаа гэж байна. За одоо манай Япон явах гэж байгаа. Үгүй тэгээд угаасаа одоо ингээд тууз наацсан байхад тэрийг авч цэнэглэн чи өөрөө айгу тийм. Манайхаа арайч тэхгүй тийм штэ. Болохгүй мэн гэдээ бас нэг ийм ойлгох ухамсарын ухамсар бол байгаа шүү. Хятад хүн дургуудад ийм пост удаадараа хийж байгаа юм. Хятад хүмүүсийн эсрэг нийгмийг мянга төрхөрсөн ч Хятад дэлхийн хүчрхэг гүрэн болохтоо л болно. Болцоход ч явж байна. Чи наана орилж л бай. Чамайг хинч сонсохгүй гэсэн байна. За энэ бол хятад хүн орж ирээд сайхан ирүүл хийсэн байна шүү дээ тийм. За дараа нь жуулчдад хамгийн их тав тухыг амалдаг хэрнээ Японд залгуур ашиглаж болохгүй гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тим тэнэг хөлтэй байхдаа яах вэ? Утас цэнэглэхэд хэрл их тог ашиглах вэ? Наанцаа цаантай л баймаар юм да гэсэн байна. За ер нь хэдүүлээ power bank аваа ёо. Тэгэхгүй бол бас эвгүүт юм байна. Үндэстэн давцсан хэрүүлийн эзэн болсон. MJ-ийн үржээр Японоос тог хулгайлсан байна. Яасан гэсэн. Олон нийтийн газар утсаа цэнэглэсэн. Хар энэ анжихаг. Өөрийг нь хартал нулим гэсэн. Явж явах үедээ те. За энэ үрээд 2025 оны 5 дугаар сарын 6-ны Мягмар гарагийн 400-ийн шугаа нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар адал явдлаар дүүрэн амттны утыг нэ байгалийн орсны арилгатай Бомпари за мөн эрүүл хүнсээр дэлхийг дайлан гэсэн уриатаагаар хушган брэнд хамтран ажиллалаа. Баярлалаа. За баярлалаа анжгаа. За баярлалаа. Өргөлөөр эрхэм сонсогчдаа цагбарыхэнд явдаг радио мэдээг үлээ авч сонссны дараа 2-2-5 нэвтрүүлгийн хашигнын дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3